Та сайн байцгаана уу монголчуудаа. Стокгольм хотоос наран чимэг ярьж байна. Танарт би нөгөө ээжид бичлэгээ хийж байна. Танартайгаа уулзалтгүй нэлээд удажээ. Тэгээд цаг үеийн байдлаас болоод завгүй байгаагаас маш шалтгаалаад дээрс манайхны би ерөөхдөө нөгөө та нарын асууж байгаа асуултны чинь дагуу тийм ээ олон зүйл одоо олон хүн ингээ хамрагдсан асуултаа давтагдж орж иж байгаа тохиолдолд за энэ бас хэрэгцээтэй юм байна гэдэг үднээс бичлэг бас хийдэг байхгүй. Тэгэхээр яг хүмүүсийн асууж исэн асуултнууд тэр тухайн үед нь хариулаад бас яг нэг сүүлийн үед бас харьцангуй манайхан гайг болчиход байгаа байхгүй. Тийм учраас нэг их бас бичлэг хийхгүй байна. Дээрээс нь бас надад өөрт маань бас жоохон цаг маш бага байгаад байна л да. Тэгээд яг одоо бас яг энэ хүүхдүүдийн сургуулийн амралт эхлэх гэж байгаа. Тэг нөгөө одоо 10 жилээ төгсөөд гимназ руу орох гэж байгаа энэ хүүхдүүдэд тулгарч байгаас нэлээх хүндрэлүүд байх шиг байна. Энийг бас манайхан нэлээх асуугаад байна. Тэгээд би ерөөхдөө нөгөө нийт дунд нь хийгээд тавьчих гэж бодоод хүн болгонд хариулаад хараас тэр болгоом бас хариулж чадахгүй, завгарахгүй юм тохиолдолд гарчаад байна л да. Тийм учраас нийт дунд нь хийгээд тавьчихсан дээр юм болоо гэж бодоод өнөөдрийнхээ бичлэгийг хийж байна. Энэ юу вэ гэхээр одоо манайхан дотор нөгөө 10 жилээ 9 дугаар ангиа төгсөөд цаашаага өргөжлүүлээд нөгөө нэг гимназ руу орох гэж байгаа хүүхдүүд байна штэ. Тэгэхээр энэ нөгөө гимназ руу орох гэж байгаа хүүхдүүдэд ямар хүндрэл өчөж ийнэ гэхээр ерөөхдөө нөгөө бас бичиг баримтгүй байгаа тохиолдол тийм ээ. Одоо энэ нэгсэндээ бидний хэлдгээр бол нөгөө хараар амьдарч байгаа ийм хүмүүсийн хүүхдүүдэд бас мэдээ хүндрэл өчөж байгаа байхгүй. Тэгэхээр энд нь мэдээж хүүхэд одоо 18 нас хүрээгүй байж байгаа. Тэгээд цаашаа өргөжлүүлээ сурмаар байдаг. Тэгтэл хамгийн нэгдүгээр гарч ирж байгаа хүмүүсийн асуугаад байгаа асуулт нь юу вэ гэхээр нөгөө хаяггүй бол нөгөө гимназд орж чадахгүй мó гэсэн зүйлийг яг асуугаад байгаа байхгүй. Тэгэхээр яах вэ гэхээр угаасаа нөгөө энэ ямар ч улс орн чинь нөгөө одоо улс төрчдийнхөө одоо гаргаж байгаа дүрм журмын дагуу тий эдийн улсын бодлогонд нь одоо тохируулсан дүрм журм гаргаж байгаа тэрнийхээ дагуу амьдарч явна шүү дээ. Тэгэхээр ерөөхдөө сүүлийн үед бол нэлийн бүх юм чангараад байгааг манайхан надаар хэлүүлдэггүй мэдчихэж байгаа тийм ээ. Тэгээд гимназид орохын тулд яах вэ гэхээр эдний одоо манайхаар бол нөгөө иргэний бүртгэл мэдээллийн төвд одоо бүртгэгдсэн хаягтай байх хэрэгтэй гэсэн шаардлага тавигдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр манайхан нөгөө чинь хараар амьдарч байгаа хүмүүс чинь юун дээр иргэний бүртгэлд одоо бүртгэгдэх тий яг мэдээж амьдарч байгаа газрынхаа хаягийг бас өгж болох юм. Тэгээ яг нөгөө одоо сурж байгаа одоо 9 дугаар ангид сурж байгаа тэр одоо сургуулийнх нь захиргаанаас бол тэр гимназд ингээд нөгөө хүслүүдийг явуулдаг штеп. Тэр хүслүүдийг явуулаад инхээр цаана нөгөө хүлээж авах гэж байгаа гимназ нь тийм ээ. Нөгөө эднийхээ өөрсдийнхөө дүрм журм дүрм журмыг дагж өртөөсөөр арга байхгүй штеп. Тэрнийхээ дагуу нөгөө иргэний бүртгэл мэдээлэлд бүртгэгдсэн биш бол хүлээж авахгүй гэдэг нөгөө хариу өгөхгүй байх чи тийм хүндрэл гарах гээд байгаа байхгүй юу. Тийм учраас нөгөө зарим хүүхдүүд эцэг эхчүүд болохоор хаягбул болоод ерөөсөө гимназд орж болохгүй мэнэ гэдэг хүүхдийн сэтгэл санаагаар унаад эцэгт нь ч гэсэн бас хүндрэл үүсэж байгаа байхгүй юу. Чи мэдээж хүүхдийн нөгөө саасан сургууль сурмаар байдаг тий. Ингээд юуч болохгүй байгаа юм зүйлүүд. Тэгэхээр яах вэ гэхээр энэ нөгөө тавьж байгаа шаардлагууд нь тийм заавал нөгөө хаягтай байх хэрэгтэй гэсэн. Тэгээ үнэхээр нөгөө хаяг байхгүй хүмүүс ч одоо яах болж байна. Тэгээ хараар одоо нэг нуугдцсан амьдарч байгаа хүмүүс чинь яах болж байна гэдэг ийм зөрчил гарч иж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг 2013 онд байна удаа гарсан энэ энэ ч бол нөгөө сурах хэрэгтэй хүүхэд бол нөгөө сурах хэрэгтэй хэрвээ одоо та ямар нэгэн бичиг баримтгүй болвол 18 нас хүрээгүй тий тэгээд цаашаа нөгөө гимназад орох ийм хүүхэд байгаа бол одоо сурж болно гэсэн нэг ийм бас дүрм журм байгаа хгүй заалт. Тэгээд тэрэн дээр чинь яагаад одоо тэр нь болохгүй гэчээд байна вэ гэхээр нөгөө хүмүүсийн нөхцөл байдал нь өөр тохиолдол байгаа хгүй. Жишээлбэл одоо нэгэн дээхний үед ирээд тийм ээ оргинол хүссэн өргөдөлтөө нөгөө үгүйсгсэн хариу аваад тэгээд за орон нутгуугаа буцаа гэсэн бүр эцсийн шийдвэр гараад тэр шийдвэр нь хүчин төгөлдөр хэрэгжээд эхэлчихээр тэгээд нөгөө орон нутгуугаа явж чадахгүй юм чи хадлаад үлдчихдэг штеп. Ийм тохиолдолд нөгөө ямар ч хааны газар бүртгүүлэх болчихж байгаа штеп. Ийм хүмүүсийн хүүхдүүд нь болохоор болж байгаа одоо юу гэх юм болох жоох нөгөө яг үндсэн дүрм яг ямар үйл явц болоод байна гэдгийг нэхээр зарим тохиолдолд тийм тохиолдол байна тийм үү. Зарим тохиолдолд нь болохоор зүгээр ерөөсө саяхан ч юм уу тийм ээ орж ирээд нөгөө нэг заа хөлөө олтол гээд ямар ч засаг захиргааны нэгжид холбогдоогүй тий цагаачлалын албан нөгөө бүртгэдэггүй орон хүсээгүй тий ерөөсө зүгээр л одоо юу гэх юм
жуучны визээр орж ирчихэл тэ за нэг хөлөө олдол гээл аав ээж нь ажил төрөл олчих гээл хөдөлмөрөөр олчих гэдэг ч юм уу тэ нэг ийм нөхцөл байдалтай нөгөө хаанч бүртгэлгүй ийм хүмүүст бол маш хэцүү болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр хэрвээ таны хүүхэд заяа та нар урд нь оргинол хүснийхаа үүсгэсэн хариу аваад тэр үүсгэсэн хариу чи хүчин төгөлдөр хэрэгжиж эхлээд ингээд одоо харалцсан байгаа бол боломж бий. Энэ яадаг вэ гэхээр та нөгөө нэг орон л хүсэж ийсэн гэсэн тий нөгөө орон л хүсэж байсан гэсэн танд ямар нэгэн бичиг баримт байгаа штэ. Эла Маккартны зурагчин ч юм уу эсвэл нөгөө орон хүсэж ийсэн анхны нөгөө юм зурагтай хуудас эдийг тэгээд дээрээс нь дахиад нөгөө орон хүсээд та ингээ эцсийнхээ хариуг авчихсан. Эцсийн хариуг аваад нөгөө одоо өгүүлсэн хариу аваад орон дотроо буцгасан шийдвэр авчихсан. Тэгээд тэр шийдвэр хүчин төгөлдөр хэрэгжээд ирсэн. Тэгээд үүний дараа бид нар ингээд нуугдаж амьдарч байгаа хараар байгаа гэдгийг одоо тайлбарлаад хэлэх хэрэгтэй. Гэхдээ хэрвээ одоо танд нөгөө тэр шийдвэрүүд чинь хамгийн сүүлийн чинь тэ одоо буцаа гэсэн шийдвэр чинь байхгүй бол тийм ээ. Цагаачийн алба дээр нөгөө нэг очоо заяа тэр сүүлийн шийдвэрээ дахиад хөвлөлөд гаргаа авчихгүй юу? Тэр нь юу вэ гэхээр та нарыг очихоор нөгөө та нар бас за цагаачийн алба дээр очихоор нөгөө барьж аваад хорчих юм болов гэсэн айдас хүчтэй байж магадгүй. Тийм байхгүй. Цагаачийн албагийн жураар буцаадаг байхгүй юу? Та нарын нөгөө бүх юм дууссан байлыг та нар нуугдсан байлаа гэхэд яг үгээр нөгөө бүх зүйлийг чинь хэлийн цагдаад авчиж шилжүүлчихдэг байхгүй юу? Тэгэхээр хэлийн цагдаадаа хэрвээ та ямар нэгэн байдлаар шалгалтанд өртөө тэднэрт одоо саатуулагдсан болвол тийм ээ таныг албагийн журмаар буцаах эрхтэй байхгүй юу? Цагаачийн байгууллага тийм байхгүй. Өөртөө тэрийг хийж гүйцэтгэхгүй болохоор хэлийн цагдаараа шилжүүлчихдэг юм учиртай байхгүй. Тэгэхээр та нар цагаачийн алба дээр очиод тэр одоо бүр өнгөрсөн те хамгийн сүүлд хийцээ шийдвэр авсан бэ. Тэрийг хэвлүүлээд гаргаад авчиж болно. Тэгэхээр яг үгээр та хэрвээ тийм бол тийм үү. Тэр шийдвэрээ аваад нөгөө сургуулийн захиргаанд одоо нөгөө одоо 9-р анги төгсөж байгаа хүмүүстэй тий сургуулийн захирал одоо хин бэ тийм ээ тэр хайрцан сургууль заах харгахын хариуцсан хин бэ тий тэр багш нарт нь авчиад өгчөөд одоо бид нар ингээд хараар байдаг юм аа одоо ингээд урд нь оролт хөссөн боловч энэ нөгөө ингээд дуусчихсан тэгээд ингээд тэр шийдвэртэйгээ ингээд авчиад өгөх юм бол тий тэр чинь нөгөө нэг тэр сургууль чинь хүүхэд чинь нөгөө гимназийн хөсөлт явуулж байгаа шүү дээ тэрэнд нь хавсаргаад тэр нөгөө гимназ руу явуулчих واخгүй юу. Тэр гимназ руу явуулчихаар гимназ нь хүлээж аваад тэр бүчрүү байдлыг ойлгоод нөгөө одоо юу гэх юм одоо зүгээр бүр энгийн хараагаар хэлэх юм бол татврын албанд заа юу бас нэг юм жоохон тусгай яг энэ тусгай жоохон нэг юм жоохон одоо хадгалсан мөнгө байдаг. Тэр мөнгө нь юу вэ гэхээр яг энэ ч нөгөө одоо нуугдаад хараар амьдарч байгаа хүмүүсийн хүүхдүүдийн босрал одоо зориулсан гэх юм уу нэг жоохон тийм мөнгө байдаг. Тэрүүгээрээ нөгөө тэрийг нөгөө татврын албанаас аваад тэр хүүхдийг чинь сургах юм боломжтой болчихдог байхгүй. Тэгэхээр энэ нөгөө бүх юм чинь ингээд сургалт чинь тий ер нь тэнцээ нэг багш ажиллаж байгаа тэр хүүхдийн сургууль үзүүлгээд багш ажиллаж байгаа тий тэрий чинь нөгөө угаасаа төсвийн мөнгөөр дандаа ингээд нөгөө цалинжуулж байгаа шүү дээ. Эдний чинь сургуульд нөгөө үн төлбөргүй байдаг учраас тэгэхээр төсвийн мөнгөөр явж байдаг учраас тэрэндээ маш их аргамтай яж байдаг. Тэгээ хэрвээ яг там тийм одоо үнэхээр энэ боломжгүй байна. Хүүхд маань 18 нас хүрээгүй. Тэгээд ингээд цаашаа босрол эзэмших хэрэгтэй байна. Тэгээд ингээд бид нар хараар байж байгаа урд нь орол өсөд ингээд буцаа авчихсан одоо нууж байгаа гэсэн ийм баталгаагаа үзүүлэх юм бол танаа хүүхдээ чинь тэр гимназиум хүлээж аваад сурах боломж байхгүй. Харин та зүгээр одоо нөгөө ерөөсөө жуулчны визээр орж ирээд харалчихсан тий. Ерөөсөө цагаачийн байгууллагад нөгөө одоо хандаж оргил хүсээгүй юм уу эсвэл ажлын гэрээ ч юм уу хөдөлмөрийн гэрээ оршин суугчдын ямар нэгэн зүйл ингээд эдний засаг захиргааны нэгжүүдтэй холбогдоогүй одоо бүртгэгдээгүй ийм байвал энэ бол маш хэцүү болчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нөгөө нэг гимназийн хүсэлт гаргах чинь би нэг сургуулийн захиралтаа ингээд ярилцсан чинь юу гэсэн бэ гэхээр тэр сургуулийн захирал юу гэжсэн бэ гэхээр нөгөө хүүхдүүд нөгөө хүсэлтээ ингээд явуулна штэ гимназийн хүслийг явуулна тий. Тэр чинь нөгөө ингээд хүсэл явуулах нь нээлттэй байж байгаа энэ зуны энэ саруудад. Тэгээ 7 сарын 4 баха би энэ сарыг бас жоохон буруу санджиж магадгүй. Ямар ч үсэн хамгийн сүүлийн хугацаа гэхэд юули тийм 7 гэж хэлсэн. 7 сарын 4 гэхэд нөгөө хамгийн сүүлийн юу гэх юм хариу ирнэ гэх юм уу тий. Одоо за та манай энэ гимназид танаа хүүхд одоо орж ийна. Энийг танаа бас урж ийна гэдэг тий. Оронтой байна ирж ороо гэсэн ийм одоо юу гэх хариу гэж өгдөг юм уу. Тэр хүртэл нээлттэй байж гин. Тэгээд энэ хугацаанд
та хэрвээ одоо бүр хаанч одоо тэг жуултны визээр очиод харалтсан тий хаанч бүртгэдэг хизээж аль нэгэн засагт цагаачин байгууллагууд нөгөө өөрийгөө эндэ байгаа гэдэг мэдэгдээг оруулах хүсээгүй юм байх юм бол нөгөө хүүхд чинь цаашаа үргэлжлээ сурахад айгүй хүндрэлт болчих жоох хаанч нөгөө бүртгэдэггүй нэг хуучин оргинол хүсээд харалцсан байгаа хүмүүст бол бас хүүхдүүд нь цаашаа сурах юм бас жоохон боломж байна. Тэгээд хэрвээ одоо та хэрвээ ингээд нөгөө хүүхдээ сургах юмч боломжгүй болчлоо гэдэг ингэж яах юм бол одоо оргинол бас хүсч болно л доо. Гэхдээ энэ бол нөгөө төр зүрийн асуудал шүү дээ. Тэгээ оргинол хүсгээр чинь бас танд эрсдэл нь юу байгаа вэ гэхээр айгүй амархан нөгөө шийдвэр чи айгүй хурдан буцаад гараад одоо буцаа гэсэн шийдвэр гараад ирэхтэй. Тэгээд тэр шийдвэр нь бүр одоо өтөр төрхөн хийж гүйцэтгүүлэх тийм ээ. Та дав заалдаж болно, дав заалдж байгаа заалдах эрэхтэй ч гэсэн нөгөө тэр заалж байгаа хугацаанд энэ чи хүлээх хэрэггүй заавал одоо буцах ёстой эх орондоо хүлээж болно гэсэн ийм шийдвэрс гарч ирсэн гэдэг байхгүй юу. Энэ яагаад ийм эрсдэл өндөр байгаа вэ гэж хэлэхээр манай улс орон саяхан нэг хэдэн жилийн өмнө дүрмжүүд өөрчлөлт гараад цагаачийн бангаас манайхыг нөгөө ямар ч нөгөө аюулгүй 50 амгалан орон гэдгийн жагсаалтанд орсон байхгүй. Тэр жагсаалтанд байж байгаа тохиолдолд нөгөө манайх ч угаасаа л дэлхийн нийт арчилсан орон гэж одоо зарлагдсан тий. Тэгээд дайм байлдаа байхгүй байгалийн гам шиг байхгүй тий. Тийм болохоор ерөөсөө энэ нөгөө боломжтой 50 амгалан орон гэдэг жагсаалтанд орсон. Энийхээ дагуу ерөөсөө хүлээж аваад маш шуурхай одоо шийдвэрийг гаргаад тий аюу уртан буцаах юм шийдвэр гаргаж юм байхгүй. Эрсдэл нь ийм байна. Тэгээд эсвэл нөгөө та нар одоо ямар нэгэн юу байвал тийм ээ боломжчин байвал одоо ажлын газар одоо гэрээ игээд өччих газар олдсон болвол тэр байгууллагаараа маш хурдан нөгөө гэрээгээ хийгээд ороод ирэх юм бол нөгөө хүүхд чинь бас яг тэр хэмжээгээр сурах боломж нэгтэж байгаа эцэг ихэд дагдаг тий. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө энэ гимназист орох гэж байгаа хүүхдүүдэд нөгөө ийм хүндрэлүүд үүсээд байна. Тэгэхээр энийг хэрвээ ямарваа нэгэн одоо цагаачин баг шивэдэд штэ юу хөлбөрийн гэрээний хүсэлт гаргацсан тий одоо тэрийг хүлээж байгаа гэвэл бас яг тэр мэрийгээ хавсаргаад тийм ээ хүүхдээ өгөх юм бол хүүхд чинь цаашаа ингээд сурах боломж бас байгаа. Ер нь зөвхөн хамгийн нөгөө хүндрэлтэй хэцүү байгаа одоо бас бүр боломжгүй болчиход байгаа зүйл нь юу вэ гэхээр та нөгөө жуулчны визээр очиж хаанч бүртгүүлгүй за яг би одоо ингэж байгаа нэг албан газарт ажиллаад нэг одоо тэдний итгэлийг олоод хөлбөрийн гэрээ хийчихийг нэг хүлээгээд хүмүүс явж идэг шүү дээ тий. Тийм тохиолдолд айгүй хэцүү болчихж байна. Тэгээд тэрнээс гадна бас та нар өөрсдөө энэ ерөнхийдөө мэдчихэл байгаа. Урд нь бол нөгөө ингээд хүүхдүүдэд одоо бүр 10 жилийн хүүхдүүдэд шүү дээ тийм ээ. Одоо бага насны хүүхдүүд чинь хичээлийнхаа дараа өдөр хөнжүүлэхэд явах хэрэгтэй байдаг шүү дээ. Тэгээ ээж нь хэрэг ажил хөдлөө, ээж аав нь ажил хөдөлмөр хийдэг бол нөгөө жоохон тэдний хураамж төлөөд явж идэг тий. Нөгөө бүр ямар ч нөгөө ажил төрлөгүй гаач магач ч юм уу эсвэл нөгөө бүр ажилгүй юм эцэгчүүд болохоор хүүхдүүдэд тодорхой хугацаагаар өгдөг хураамж эсвэл бага зэргийн ч юм уу скол бол тэг хямдралтай ч юм уу скол төлөхгүйгээр ингээд хүүхдээ өдрөмжлөхэд өгч болдог байсан шүү дээ. Тэгэхэд одоо бол нөгөө нэг энэ цаанаас нь бас ингээд өрөмжөрмөнд нь тий. Сургуульд бол хүүхд ерөөсөө бүх хүүхд бичгтээ бичиг баримтгүй байсан ч сурах эрхтэй гэдэг утгаараа сургуульд олж ирээд байсан. Өдрөмжлөхийг болохоор эдгээр бас хүлээж авах болсон байл шин. Тэгээ та нар өөрсдөө мэдчихэл байгаа хнаа дараа илүүлдэггүй тийм ээ. Одоо бага насны хүүхдүүдэд эцэг нь ажиллаа хэмээр байдаг нөгөө хичээл нь явуулчаад өдөр хоёр одоо хичээл дарангууд нэг цагт нөгөө заавал авах шаардлага гардаг. Тэгэхээр ажил хийж болохгүй байх гэж ч юм уу ийм хүндрэлүүд. Одоо ингээд бидний нөгөө ер нь ингээд бас боломжтой байсан зүйлүүдийг ингээд ерөнхийдөө жоохон хаагаал байна л да. Тэгээд илүү их чанга болоод байна. Хөлбөрийн гэрээнд хамрагдах гэсэн та нар өөрөө мэдж байгаа шүү дээ. Цалингийн доод хэмжээ доод жоох тий одоо эднэрийн тавьж байгаа шаардлагаар одоо сүүлийн гаргасан дүрмжир болохоор 27,360 байна уу тий. Тийм болсон байх жишээтэй ч юм ингээд хүндрэлүүд байгаа. За тэгээд би нөгөө ажил мэргэжлийн талаар ч яриад яг хүүхдүүдийн нөгөө энэ гимназид орох боломж нь үнэхээр одоо та бүр хаанч бүртгэлгүй урд нь нөгөө ингээд цагаач биш байсан бол хүүхд чинь гимназ руу сурахад бас жоохон хүндрэлтэй байна. Тэгээд яг хүсэлтээ гаргаад явуулж болно. Тэгтээ нөгөө цаад хүлээж авч байгаа гимназ нь хүлээж авахгүй юм л болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо яах ёстой юм энийг одоо та нар өөрсдөө ямарваа нэг хаалгахт нөгөө хаалга нэгдэг гэчээр өөртөө тэгээ сайн бодож жогоод те яах вэ гэдгийг нөгөө одоо сайн шийдээд зөв шийдвэр гаргаад ингээд хүүхдээ цааш нь сурах тал дээр л бодохгүй бол ямар ч байсан бүр огт нөгөө хааж бүртгэлгүй
өртөгдөж байгаагүй юм бол айгүй хэцүү болчихж шүү. Тэгээд би нөгөө асуусан л да энэ заавал нөгөө зүгээр ингээд нөгөө байж байгаа хаягаа өгчөж болохгүй мүү гэж асуусан чинь үгүй. Заавал нөгөө нэг одоо folk book for гэж хэлдэг. Тэр нь болохоор манайхаар бол иргэний бүртгэл мэдээллийн төв бүртгэгдсэн хаягтай байж ах хэрэгтэй гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь нөгөө яг тийм оршин суугч зөвшөөрөлтөй очихоор шууд нөгөө татварын алба руу нөгөө ингээд иргэний бүртгэл мэдээлэлд ордог шүү дээ. Тэрийг хэлээд илээ. Тэгээд одоо наад хүүхдээ цааш нь гимназ сурах гэж байгаа сургууль бол юу ч хийж чадахгүй байгаа байхгүй юу. Тэгээд тэр юмнуудыг заавал хавсаргаал явуулах хэрэгтэй. Хавсаргаагүй явуулсан тохиолдолд цаанаас хүлээж авах нөгөө гимназ чинь хүүхдээ чинь хүлээж авахгүй юм л болчиход байгаа юм байл. За тэгээд та нарт нөгөө жоохон ч гэсэн энэ мэдээлэл тус болох байх гэж найдаж чинь. Тэгээд хэрвээ бүр одоо ойлгодоогүй тийм ээ асуух зүйл ивэл миний бичлэгийн доор одоо биччихээд асуугаараа. Тэгээд би зав цагаараа харж агаад тийм ээ хариулах болно. Тэгээ хэрвээ бүр амжихгүй байлаа олон хүн асуугаад байвал би дахиад ингээд бичлэгээ хийхээ бодъё за. За тэгээд амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Баяр та. Чи яг тодорхойлж